Дорногов аймгийн Замун урд сумын нутаг дэвсгэрт өнгөрсөн оны 8 дугаар сард 38 настай Батөргэл гих залуу 1 тон орчим цементн даруулж эрүүл мэндэрэ хохирч улмаар амь насна дээсэн дөрөөн дээр динжинэж байгаа талар үндэстэн цэгийн мен сайт суурлаар хүргээд байгаа билээ. Хэд хоног өмнө анх үндэстэн цэгийн мен сайтуудаа тунглаг гих юмхтэй цаангын залуухан амдаара хүч өн гих гар чихта ярьслага гарсан даруй Замун урд сумын өдөрлөг эмлэгийн дараа халамж үйлчлэхний ажилтнууд гертэнд очиж хүралдан Батөрглийг хэдэн өдрийн өмнө сумын нэгэн эмлэг төвтүлийн эмчилж эхлээд байгаа бол түүний тухай сайхан мэдээг тус сумын засаг дарга Баян Мөнх уг сайтээр дамжуулсан дуулгаад баяс юм а. Тэгээ энэ мэдээллийн дагуу үндэстэн цэгийн мэйн сайтын сэтгүүлч нөхд. За миний би ингээд бид нэг сарын өмнө Улаанбаатар хотоос гараад 10-ны өглөө замын ууд суманд очсон. За тэгээд газар дээр нь Бат өргөлийн биеийн байдалтай амдыг лахтай бүхэнтэй танилцсан. Тэгээд зайлшгүй юм залууд бол тий өгөөмөр сэтгэлтэй хүмүүсийн сайн санааны дэмжлэг хэрэгтэй юм байнаа гэдэг үгнээс үндэстэн сгийнийн сайтынхаан зүрх зүрхнийхээ төлөө гэдэг сайн үйлс хаян зарлсан. За тэгээд энэ аянд бас уран бүтээлч ялт миний бие цуг явсан дүнсэн дээрээс зайлшгүй татагдэн оролцож тийм ээ энэ сэтгэл санаага бас өөрсдийнхөө үүлргийг нэгтэхэн зүйтэй юм байна гэж үзээд энэ аянд нэгдсэн. Тэгээд Улаанбаатар хотод ирснийхээ дараа уран бүтээлч найз нөхдөө энэ найнд нэгдэечээ энэ залуу бүддэрэ хамттай туслая те зүрх зүрхнийхээ төлөө химих энэ сайн үйлс я энийг бүддэрэ дэмжицгээе гэдэг санаачлагыг гаргаад за тэгэд ерөнхийдөө уран бүтээлч найз нөхд мэн дүүндэр мад бас дэмжиж туслаад ингээ оронлсоо юм. Тэгээд бид нар бас энэ WeChat гэдэг social ертөндөд тийм ээ Монголын авьяаслаг жүжигчд гэдэг group нээсэн. За энэ group маань жүжигчэн анх нэмийн санаачлахаар нэгтсэн. За энэ зориг энэ groupийн маань ихний зориг бол уран бүтээлч найз нөхдтэйгөө хатад тод олон кинонотод оролцуулах гэдэг үднэс а одоо тэлхий өнцөг болон бүрд байгаа жүжигчдтэй холбоотой байх уран бүтээлчтээ холбоо тогтох ийм зорилготой байгуулагдсан групп. За тэгээд энэ группд би ийм залуу байна. Бүгдээрээ энэ үндэстэн цэгийн менеж санаачилсан зүрх зүрх нэхэх хэ төлөө химийн энэ аянд нэгдэж оролцоё гэдэг үднэс манай группийн а нийт одоогийн байдлаар бол нэг 70 гаруй 80 дуран бүтэцэд нэгдсэн байна. цалуурын бүтэцэд эдгээр маань цаана ажлах юм аа дэмжид энэ аянд нэгдээд өөрсдийнхөө уран урмутэлэн... бүтээлийн цалин хөлдснөөс тийм орлогоос тодорхой хэмжээний мөнгийг өөрсдихөө дундын дансанд хуримтлуулад тэрнээсээ тодорхой хэмжээг Бат өргөлийн хөдөлгөөний зардал зориулье. За тэгээд ганцхан Бат өрглөөр дуусах биш. Тэ зүрэх зүрэхнийхээ төлөө юм их энэхүү аянг үргэлжлэн бидний тусламж дэмжлэг хэрэгтэй байгаа олон хүмүүст туслая гэдэг үднээс энэ аянг үргэлжлүүлөхөр болсон байна лээ. Тэгэхээр энэ аянд бас манай группийн тэмээ уран бүтээлчид бүгдэрэг бас сэтгэл зүрэхээр нэг байна өөрсдийнхөө оролцоог бас улам өргөжүүл нэмэгдүүлнэ гэсэн бодолтой байгаа. Тэгээд бид Бат өргөлд имчилгээний зардалар туслахаас гадна а манай группийн 2 3 гишүүн байна. Төлөөлөд одоо цусны төвдөр очиж уулзчихин. Бид бас өөрсдийнхөө цсыг одоо хэрэгтэй байгаа хүмүүст нь хандивлий. энэ хөдөлгөөн нь улам өрнөвллий. бас уран мөтелч хүмүүс ухрас. Busdyг энэ хөдөлгөөн дэ дэурэлэн дуудый. Тэ мэ. Хүрээг улам тэллээ. Тэгээд энэ зүрх зүрхнийхээ төлөө энэ сайн гүйлсийн аянд Монгол авиас лэж үжихэд гэдэг энэ группийн бүх хөрөнгүүдэлчд нэгдэж байгаа. Тэгэхээр үзэгчид та бүх нэгж гис нэгдэж бидэнтэй хамт зүрх зүрх нэхэхэд төлөө зогслох байхаа гэж бод учин та. Нөгөө тагур эх хэргийн талаараа уг сайтад хэд хэдэн цуурхал нийтлэл ярьсанд дарууд Бат өргөлдө туслахыг хүсэн сайхан сэтгэлт олон хүн альбан байгуулуд үндэстэн цгэмэн сайтын дугаар толбодож сэтгэл санааны болоод эд материалын тусламж дэмжлэг үзүүлж эхлээд байгаа юм байна. Тимээс үндэстэн цгэмэн сайтаас эн сарын 7-ны өдрөөс эхлэн зүрх зөрөхнийхэ төлөө айныг үрднүүлж Батөрглийн өөрийнх нь нэр дээр гол банкны 3615100408 хандивын дансыг нэгэд байгаа юм Түүнчлэн зөвхөн Монголд төдийгүй гадаадд ажиллаж амьдарч байгаа سائхан сэтгэлт элэг нэгт Монголчууд мана дөр бүрнээс сэтгэлийн илрэл болгож хандив илгээн тусламжийн гараа сунгаж эхлэад байгааг дуулахт татвана. Амь насанд дэсэн дөрөөн дөр байгаа элэг нэгтэндээ туслах гэсэн سائхан сэтгэлц та бүхэндээ үндсэндээ цэг юм аа сайтын зугаас болон телевизийн зугаас гүн талрахал илэрхийлээ. Тэгээд бас бидний энэ сайн үйлсай нэг Дэмжиж тусалцаа үйлж байгаа Royal телевизийн хамт олондоо бүгдээрээ намжилт төсөй. Тэгэд монголчууд бүгдээ зүрх зүрхнийхээ төлөө сайн үйлс айд нэгдцгээе. Зүрх зүрхнийхээ төлөө цохилцгаая -цогл гэж хэлээ. Да?